Sans Çin. Sans чинь сонс чинь. За улсын хурлын дарга эрхэм шүтээ Монгол Улсын хурлаас 2020 оны 12 дугаар сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 3-ийн 1-ийн 2, 5 дугаар зүйлийн 5-ийн 4, 5-ийн 6, 26 дугаар зүйлийн 26-ийн 2 дахь хэсэг нь Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хяна шийдвэрсэн тухай үндсэн хуулийн цэцийн 2021 оны 2 дугаар дүгнэлтийг 2021 оны 4-р сарын 19-ний өдөр улсын хурлд ирүүлсэн. Улсын мянгаар улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 82-р зүйл заасан журмын дагуу 2021 оны 4-р сарын 20-ний өдрийн хурлаанаар үндсэн хуулийн цэцийн 02-р дүгнэлтийг хэлэлцлээ. Мянгаар оны хурлаанд улсын хурлын итгэмцэн төлөөлөгч улсын хурлын гишүүн Нимагийн Инк болт Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 2-р дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Улсын байнгаараа үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хэлэлцүүд улсын хурлын гишүүн Алтан Уйг үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг инхүү сургаа хэлэлцэж байгаа явдлыг цаад шалтгаан юу болох талаар 2016 оны сонгуулийн тухай хуульд яг ийм жишгээр өөрчлөлт оруулж байсан талаар түүнчлэн элс сонгуулийн жилийн өмнөх 6 сарын дотор сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулахыг хориглосон зохицуулт байдаг бөгөөд үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг үлээн авсан тохиолдолд Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд хэрхэн өөрчлөлт оруулах талаар Улсын хурлын гишүүн Арднаас Улсын хурлаас Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг төслийг хэлэлцэж байх үед ерөнхийлөгч болон ерөнхийлөгчийн намын газрын албан ёсоор санал авсан эсэх талаар Улсын хурлын итгэмцэн төлөөлөгчөөс асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Мөнх Оргил Сандлаг Болчор Мөнхбаатар Мөнх Цэцэг нар үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн үйлс баримтлалын хүрээнд үндсэн хуулийн цэцийн 21 оны 2 дугаар дүгнэлтийг хүлээн авч Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Ганбат Монгол Улсад хууль дээдлэх зарчим алдагдчихж байгаа талаар болон үндсэн хуулийн цэцийн 2 дугаар дүгнэлт иргэдийн сонгох эрхийг хязгаарлаж үндсэн хуулийн зэц нь улс төрөөс бүрэн хараат байгуулах болсон талаар Улсын хурлын гишүүн Арднаас Монгол Улсын үндсэн хуулийн зэцийн тухай хуулийн тухай болон үндсэн хуулийн зэц маргаан хэн шийдвэрлэх хэлбэрийн тухай хуульд өөрчлөлт оруулах шаардлагатай талаар Улсын хурлын гишүүн Мөнхбаатар ерөнхийлөгчөө зөвхөн нэг удаа сонгогдно гэсэн гэснээр Монгол Улсын үндсэн хуулийн зохицуулалт нь ерөнхийлөгчээр ажиллаж байсан болон ажиллаж байгаа бүх эргэнт хамаарх талаар Улсын хурлын гишүүн Дорж ханд Улсын хурл Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг батлахтаа алдаа гаргасан гэж үзэж байгаа талаар түүнчлэн үндсэн хуулийн цэцийн хараатус байдлыг хангах шаардлагатай байгаа талаар санал илэрхийлсэн болно. Монгол Улсын хурлаас 2020 оны 12-р сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3-р зүйлийн 3-ийн 1-ийн 2 дахь зал, 5-р зүйлийн 5-ийн 4 дахь хэсэг нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн ардчилсан ёс шударга ёс эрхчлөлөө дэгш байдал, хууль дээдлэгийн төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 30-р зүйлийн 2 дахь хэсгийн ерөнхийлөгчээр 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доош хүжил эх орондоо байнга оршин суусан Монгол Улсын уугуул иргэний 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгоно 70-р зүйлийн 1-р хэсэгт үндсэн хууль бүрнээ нийцсэн байвал зөвхөнө гэж заасныг тус тус зөрчсөн байна гэсэн үндсэн хуулийн цэцийн 2021 оны 2-р дүгнэлтийг байнгын оны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 2-р дүгнэлтийг хэлцсэн талаар хууль зүйн байнгын оны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхааралтай шиг явагдал баярлаа. За одоо цэцийн дүгнэлтийн талаарх төрийн байгуулалтын